Би ингээд Adobe Premiere дээр edit хийгээ суужсан аахгүй юу. Тэгээд надаа sound effect хэрэгтэй болоод тэгээд би sound effect хайжгаад sound effect татдаг юм сайт руу орсон байхгүй юу. Тэгсэн чинь одоо яаж юм ингээд шууд Монголд ийм voice-уудыг хэрэгэлдэм байна тэгээд гараад ирчихэж байгаа аахгүй юу. Би бүр уушгаас ч иччихээн тэхөө. За хамгийн most viewed in Mongolia гэж байгаа. Хамгийн их хүмүүс үзсэн, биш сонссон одоо voice effect-д нэг аахгүй юу. Нэгт мэдээч. Bruh. Арайч тэ хоёр дахь нь oh god damn it bro. お兄ちゃん Энэ бас арай хитэрнэ. What girl mouse e-rap? За манай монголчууд болио. Энэ бас арай штэ. No энэ あらあら энэ одоо юу вэ? Би энийг бол таглуулахгүй. Oh my god. What the fuck? You son of a bitch.